2-р Самуэль 7-р бүлэг. Хаан өөрийн гэрт амьдран эзэн түүнийг эргэн тойрны бүх дайснаас нь хамгаалж тайвшралыг өгсөн тэр үед хаан иш үзүүлэгч Натанд ийн өгүүлв. Харагтун, би хошмотон гэрт заларч байхад бурхны авдар майхны хөшгөн тунд оршин байна. Явж оюун бодолдоо байгаа бүхнийн үйлдэхтүн. Учир нь эзэн тантай хамт байна. Гэтэл тэр шүн эзний үг Натанд дэвэрч. Яв, миний бол Давидад өгүүлэхтүн. Эзэн ингэж хайлтай байна. Надад оршин суух өргөөг барьж өгөх нь чи мөн гэж үү? Учир нь би Египтээс Израилийн хүмүүдийг гаргасан өдрөөс хойш энэ өдрийг хүртэл өргөөнд заларсан удаагүй. Харин би майханд буюу асарт аялж байв. Би Израилийн бүх хүмүүдтэй явж ирсэн ямар ч газарт өөрийн ард түмэн Израилийг хариул химээн тушаасан Израилийн овгуудын нэгдэн яагаад та нар надад хушмотоор өргөө барьсангүй вэ химээн хэлсэн гэж үү гэж хэлэхтүн. Тийм учраас одоо чи миний бол Давидад ингэж хэлэхтүн. Түмэн цэргийн эзэн ингэж айлдаж байна. Миний ард түмэн Израилийн захирагч болгохын тулд би чамайг бэлчээрээс хонин сүрэг хариулж байхад авсан. Чамайг хаанч явсан би чамтай хамт байж чиний өмнөөс хамаг дайснуудыг ч устгав. Газар дээрх агуу хүмүүсийн нэрийн адил би чамд агуу нэр өгнө. Би өөрийн ард түмэн Израильд газар нутаг тогтоож тэднийг тэнд суулгана. Тэд өөрсдийн газарт суум дахин үймэн самуундаж автахгүй. Муу хүмүүс тэднийг өрдийнх шиг зовоо хооч болно. Миний ард түмэн Израилийг удирдахыг би шүүгчдэд тушаасан өдрөөс хойш би чамайг хамаг дайснуудаас ч хамгаалж амраана. Эзэн мөн чамд гэр бий болгохыг чамд мэдүүлж байна. Чиний өдрүүд дуусаж чи эцэг үүдийнхөө хамт нойрсох үед би чамаас гарах үрийг чиний дараа босгож түүний хаанчлалыг тогтооно. Тэр миний нэрийн төлөө өргөө босгож би түүний хаанчлалын суудлыг мөнхөд тогтооно. Би түүний эцэг болж тэр миний өвгүн болно. Тэр гэм бурууг үйлдвэл би хүний тайг хүний хөвгүүний ташуураар түүнийг засан хүмүүжүүлнэ. Гэвч чиний өмнөөс миний зайлуулж өгсөн Саулаас би хайр инэрлэн авсны адил миний хайр инэрл түүнээс салахгүй. Чиний гэр болон чиний хаанчлал миний өмнө мөнхөд үргэлжилж чиний хаан ширээ мөнхөд тогтно гэв хэмээгээрээ. Ингээж айлдав. Натан эдгээр бүх үг болон бүх зөнгийн дагуу Давидад дамжуулав. Давид хаан дотогш орон эзний өмнө суугаад, эзэн бурхан минь, би хэн болоод бас миний гэр юу болоод та намайг энэ хүртэл авчирсан юм бэ? Гэлээч энэ нь таны мэлмэд чухал биш байсан эзэн бурхан минь. Учир нь өөрийнхөө боолын гэрийн алс ирээдүйн талаар та айлдлаа. Энэ нь хүний заншил юм эзэн бурхан минь. Давид танд үүнээс илүү өөр юу хэлэх вэ? Учир нь та өөрийн болоо мэддэг үлээ эзэн бурхан минь. Өөрийн үгийн төлөө өөрийн зүрх сэтгэлийнхээ дагуу өөрийнхөө болд мэдүүлэхийн тулд та энэ бүх агуу үйлийг хийв. Ийм учраас эзэн бурхан минь, та бол авгаав лээ. Бидний чихээрээ сонссны дагуу тантай адилхан хинч үгүй бөгөөд танаас өөр бурхан байхгүй билээ. Таны ард түмэн Израиль шиг ямар үндэстэн газар дээр байна вэ? Бурхан ирж өөрийн ард түмнийг өөртөө зориулан аварч, өөртөө нэр алдрыг авч, өөртөө зориулан Египтээс буюу бусад улс үндэстнүүд тэдний бурхтаас аварсан өөрийн ард түмний өмнө та өөрийнхөө төлөө агуу үйлс бүтээн өөрийн газар нутагт та сүрдмээр зүйлсийг хийв. Учир нь та өөрийн ард түмэн Израилийг өөртөө зориулан үрд мөнхөд ард түмнээ болгон тогтоов. Эзэн минь,
та тэдний бурхан болов. Тиймээс одоо эзэн бурхан минь, та өөрийн боол болон гэрийнхэн талар хэлсэн үгэ үүрд баталж өөрийн хэлсний дагуу үйлдэгтэн. Таны нэр мөнхөд дээдлэгдэж Төмөн цэргийн эзэн бол Израилийн бурхан хэмээн хэлэгдэх болтугва. Таны боол Давидын гэр таны өмнө тогтох болтугва. Учир нь Төмөн цэргийн эзэн Израилийн бурхан та өөрийнхөө болд нэгэн илчлэлт өгч би чамд гэр барьж өгнө гэж айлдсан билээ. Тэм учраас боол тань танд энэ залбирлыг залбирх урам зоригийг олов. Эзэн бурхан минь, та бол бурхан бөгөөд таны үгс үнэн юм. Та энэ сайн зүйлийг өөрийнхөө боолд амласан билээ. Тиймээс одоо боолынхоо гэрээ гэрөөх нь таны таалалд нийцэх болтугай. Энэ нь таны өмнө үрд мөнхөд үргэлжлэх болтугай. Учир нь эзэн бурхан минь, та айлдсан билээ. Таны ёроолоор боолын тань гэр мөнхөд ерөөгдөх болтугай.